үзэгчтэй та бүхний хоороо амгалан айлхая. Цаг үеийн бодол шууд нэвтрүүлгээлч дугаараа эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны амарт улсын хурлын гишүүн уучрал гүрсэн байгаа. Танд оройн мэнд хүргэе. За хоёлаа цаг үеийн бөгөөд ерөөдөө улсын хурлаар батлагдаад яг одоо баталгаажсан 5-6 хуулийн талаар мэдээллийг иргэдтэй нэлээд сайн задлж хүргэе гэж бодож байна. Тэгэхээр нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль гэж байна л да. Тэгэхээр энэ хуулинд бол мэдээллийг ангилсан байгаа. Нээлттэй, хязгаарлалттай, хаалттай гэж. Тэгэхээр энэ дотор юу нь анхаарал татж байна гэхээр ер нь бол бас олон нийт тэр дундаа сэтгүүл зүйн салбарынхан бол энэ хязгаарлалттай гэдэг энэ нэр томьёол бол ер нь хуулинд бараг байдгүй байсан юм орж ирж байгаа. Тэгэхээр яах вэ? Эзнээс тэр хязгаарлалттай мэдээллийг өгч болох болохгүй тэр тухайн хүнээс одоо зөвшөөрөл авах юм уу ч гэдэг юм уу тийм зүйл яригадаад байгаа. Тэгэхээр ер нь бол ингэж ангилах хэрэгцээ шаардлага юу байсан юм бэ гэдэг асуулт гараад байна л да. За их хурлын даргын цахимжаар нийтийн мэдээллийн тухай хууль, хууны мэдээлэл хамгаалах тухай хууль, цахим гарын үсгийн тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль гэсэн дөрвөн хуулийн ажлын хэсэг мөн эдийн засгийн байнгын орноос виртуал хөрөнгө үйлчилгээ үзүүлэгчийн хуулийн төслийн ажлын хэсэг байгуулагдсан. Тус ажлын хэсгүүдийг бас миний би ахалж ажиллалаа. Тэгэхээр эдгээр хуулиуд бол бибитэйг харилцан хамааралтай хуулиуд. Тийм учраас бас нэг ажлын хэсэг буюу 9 гишүүний бүрэлдэхүүнтэй дээрээс нь 45 дэд ажлын хэсгийн бүрэлдэхүүнтэй ажилласан. Тэгэхээр нэлээд одоо хоорондын уялдаа холбоог нэгтсэн ангаж бас баталж чадлаа гэж үзэж байгаа. Нийтийн мэдээллийн хууль бол Монгол Улсын үндсэн хуулинд олгогдсон мэдээлэл авах эрхийг хуульчилж байгаа хууль. Хэлэлцүүлгийн явцад бид нийтийн мэдээллийн ил тод байдлын хууль гэж одоо санал дэмжигдэж ингэж нэрлэлсэн. Олон улсад бол одоо public information гэдэг ийм актууд бол байдаг. Тэгэхээр энэ мэдээллийн хуулиар бол мэдээллүүдийг нээлттэй, хязгаартай, хаалттай гэж одоо англиг бол одоо бий болгодог гадны практикууд бол байна л та. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол иргэдийн зүгээс нэг шүүмжэлтэй ханддаг байсан зүйл юу юм бэ гэхээр одоо байгууллагын нууцаар албаны нууц, байгуулгын нууцгээ тамга дараад тэгээд ингээд бүхт мэдээллийг төрийн байгууллагууд нууцлждаг аа. За сэтгүүлч нар ч гэсэн иргэдэж гисэн. Бид нэр одоо мэд хэрхэн хангаж чадахгүй байна аа. Мэдээлэл авъя гэхээр байгуулгын нууцыг тамга дарчдаг. Тэгэхээр тэр байгуулгын нууцгээ тамга дараад хаагаад байсан мэдээллүүдийг нээлттэй болгочих гэж байна. Нэгсэндээ 5 чиглэлийн 67 мэдээллийг нээлттэй болгочих гэж байна. Тэр энэ мэдээлэл дотор бол бас олонний анхаарлыг татчих байгаа. Одоо энэ ашигт малтмлын одоо лицензүүд бүгд нээлттэй болох нь байна. Одоо энэ дархан цаазтай газар хин ямар газрыг эзэмшиж байгаа нээлттэй болох нь. Энэ тусгай зөвшөөрөл эзэмшигч нар нээлттэй болох нь. Худалдаа авах ажиллагааны энэ тендерийн материал баримтчгууд бас нээлттэй болох нь. За мөн одоо энэ улсын комисс барилга байгууламжийг хүлээж авахуд ажилдаг. Улсын комисс ажиллагаараа мэрэгжлийн хяналтын байгууллага за одоо мэрэгжлийн талаас нь бол дүгнэлтүүд өгдөг. Тэдний комиссийн шийдвэрг бас нээлттэй болгож. Тэгэхээр нээлттэй болгоод ихлэхээр иргэд орон сууцнд орохынхоо өмнө комиссийн шийдвэрээ хараад энэ барилга ерөн чанар хангасан барилга мөн үгүй мүү гэдгийг талаараа мэдээлэл авах хэрэгтэй ч гэдэг юм. Тэр иймэрхүү одоо 67 мэдээллийг нээлттэй болгож өгсөн. Тэр энэ мэдээллийг иргэд болоод сэтгүүлч нар хин ч одоо ашиглах захир одоо боловсруулах, цуглуулах эрхтэй. Бүрэн боломжтой гэсэн. А хязгаартай мэдээлэл, хаалттай мэдээлэлд бол ерөөсөө одоо тодорхой хэдхэн 4-4 чиглэлээр л хамааруулж авч үзэж байгаа. Мэдээж нөгөө төрийн нууц тамаарх мэдээллүүд бол одоо хаалттай мэдээлэлтэй орно. Жишээ нь одоо хязгаартай мэдээлэл бол нөгөө хэрэг хэн шийдвэрлэх явцад олж авсан мэдээллүүд. За шүүхэн шийдвэр гүйцэтгүүл явцлагааны явцад олж авсан мэдээллүүд гээд ингээд тодорхой мэдээллүүд бол нэг хязгаарлалттай гар. Тэгэхдээ хязгаарлалтаа гэдэг нь юу вэ гэхээр прокурорын жишээ зөвшөөрөлтэйгээр. Одоо тусгай хуулийн хэлтийн байгууллагуудын зөвшөөрөлтэйгээр олж авах мэдээллүүдийг гэж оруулж байгаа хэрэг. Жишээ нь зарим мэдээллийг одоо хосгүй үнэт өвд тооцогдох зарим одоо тий дүрийн нууцтай холбоотой мэдээллүүдийг гэдэг ч юм уу ингэж бол тодорхой ангиллуудыг хийж өгсөн. Тэгэхээр ерөөсөө иргэн хүн мэд хэрхэн анхаахад энэ хууль бол маш хэрэгцээтэй хууль бол бас болж өглөө гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр нийтийн мэдээллийн ил тод байдлын хуулиар одоо болоод хов хүний мэдээлэл хамгаалах тухай хуулиар бид нэгэн одоо шинэ концепцийг бий болгосон. Энэ юу гэхээр
Чинь хов хүний мэдээлэл хамгаалах тухай бол хов хүний нууцын хуулийн шинжилсэн хариулга. Тэгэхээр хов хүний нууцын хуулиар өмнө мэдээлэл цуглуулж боловсруулж ашиглаж байгаа тал хариуцлага хүлээдэг байсан. Хов хүн нууцаа алдах юм бол хов хүн ер нь өөрийнхөө мэдээллийг өөрөө л хадгалах хамгаалах ийм их дүүрэгтэй байсан. Одоо бол мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа бол буюу мэдээллийн хариуцагч өөрөө давхар хариуцлага хүлээдэг болж байгаа гэсэн. Тэгэхээр ажил олох чинь зүгээс ч байсан, төрийн байгууллагын зүгээс ч байсан, судалгааны байгууллагын зүгээс ч байсан мэдээлэл цуглуулдаг заавал зөвшөөрөл авах. Мэдээлэл нь зөвшөөрсөн байх. Цуглуулж боловсруулж ашиглаж байгаа бол түүний аюулгүй байдлыг нь хангах үүргийг мэдээлэл цуглуулж боловсруулж ашиглаж байгаа тал хүлээж байгаа. За тэгэд энэ хов хүний мэдээлэл хамгаалах тухай хуулиар чинь бид нар бол нөө мэдээллийн эзний зөвшөөрөлгүйгээр сэтгүүл зүйн зорилгоор нийтийн ашиг сонирхлын хамгааллын үүднээс мэдээллийг цуглуулж боловсруулж болно гэдэг бас одоо энийг нээж үзсэн. Нэгэн нь сэтгүүлийн зорилго агуулж явбал нийтийн ашиг сонирхлын хамгааллын үүднээс юм бол заавал эзэн зөвшөөрөхгүйгээр. А тэр 67 мэдээллийн хувьд бол угаасаа нээлттэй учраас түүнийг иргэд мэдээллийг цуглуулах боломжтой ашиглах нээлттэй. Тэгэхээр нэг ясандаа тэгвэл төрд байгаа энэ мэдээллийг одоо судалгааны болон бусад төрлөөр тэр 67 төрлийн мэдээллийг бол авч ашиглах бүрэн боломж үрцэн гэж үзэж шүү дээ, тийм ээ. Тэр 67 мэдээллийг олон нийтэд нээлттэй болгох үүргийг тухайн байгууллагууд хүлээж байгаа. Жишээ нь одоо тэр лицензүүдийн нээлттэй болгох юм бол ашигтмалт бол газрын төсний газар ч юм уу, тийм ээ. Одоо олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр эсвэл өөрийн веб хуудсан дээр одоо зар сурталчилгааны ямар нэгэн одоо хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглаад тэр олон нийтэд зарлах хэрэгтэй. Улсын бүртгэлийн хуулийг Улсын бүртгэлийн багц хуулийг бид нэр өнгөрсөн парламент баталсан. Энэ багц хуулийн ажлын хэсэг тус би арж ажилласан. Тэгээ энэ үеэр болохоор нөгөө энэ төрийн бус байгууллагууд, ажхуй нэгжүүд тэг хин эзэмшээд байна. Хин гэдэг үүсгэн байгуулагчтай байна уу гэдэг мэдээллүүдийг ил тод болгоно гэд энэ хуулинд орсон. Тэгээ хууль гарсны дараа Улсын бүртгэлийн байгууллага хариу одоо нэг үүрэг хүлээж байгаа хэрэггүй. Түүнийг олон нийтэд ил болох. Тэнгүүд open data гэдэг нэг веб хуудас ажиллаж байгаа шүү. Open data руу оронгууд иргэн бата, иргэн доржоо гэхэд ямар төрийн бус байгууллага эзэмшин, ямар аж ахуй нэгж эзэмшчихээн, тухайн аж ахуй нэгж байгуулгын үүсгэн байгуулж хувьцаа эзэмшин хин бэ гэдэг талаар мэдээллийг хинж цуглуулж боловсруулж ашиглах нээлттэй болсонтой адилхан 67 мэдээлэл нээлттэй болсноор энэ мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа тал шүү дээ. Нэгэнтээ одоо тэр тусгай зөвшөөрөл эзэмшин мэдээлэл байл гэдэг эрийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа тэр төр талаас мэдээлэл хариуцгч өөрөө олон нийтэд хэвлэл мэдээллийн хэрэгсэл янз бүрийн одоо веб хуудасаар ч юм уу дамжуулаад олон нийт нээлттэй бол үүрэгтэй гэсэн. Төрийн цахим шилжилтийн асуудал бол эрчтэй явж гэн, ажлууд нэлээ хийгдэж гэн. Тэгэхээр энэ шилжилтийг хийж байгаа гол механизм бол одоо мэдээллийн технологи цөөрсөн дэд бүтцийг л бий болгож байгаа юм асуудал шүү дээ. Тэр утгаараа энэ мэдээллийн аюулгүй байдал хэр хангагдж байгаа, мэдээллийн аюулгүй байдлыг хэр хангасан одоо ийм бас хуулийн зохицуулалт нь орж өгсөн бол гэдэг дээр. Ер нь бол технологиг бол хуульчилж болдоггүй. Гэхдээ технологиг хуульчлахгүй гэхэд эрх зүйн орчныг нээх зав шаардлага үүсдэг. Жишээ нь энэ дөрвөн хууль батлагдсанараа бид цахим шилжилтийг хийхэд нэг том дэвшлиг авчирч байгаа. Энэ бол мэдээлэл технологийн салбар цахим хөгжилд бол том шин үүсэж инээс. Ягаад гэвэл цахим баримт бичгийг цаасан баримт бичгтэй ижил төвшөнд авч үзэж байна. Энэ бол баримт бичг юм уу? Энэ бол цахимж байсан, энэ бол цаасан баримт бичтэй адилхан авч үз. Архив албаны хөтөлтийн хуульд хүртэл ямар материалыг заавал цаасаар давхар архивлах юм? Ямар нэгэн шууд цахимыг цаасанд авч үзье. Ер нь бол баримт бичгийг бол цаасанч байж болно, цахимч байж болно гэдэг ойлголтыг бий болгохгүй бол одоо жишээ нь жолооны үнэмлэх нэгтдэг. Ингээд нэг пост машин дээр эргэлсэн дугаарыг хийгээд үзэхээр тухайн үний мэдээлэл хэдэн удаа торгуулсан яасан мэдээлэл байдаг. Тэгсэн мөртөө дахиад жолооны үнэмлэхээ гаргаад үгүй бол торгоно гэдэг нь гээд ингээд гомдол гаргаад эн чинь бол юу гэхээр холбогдох төрөм журам тэг шийдвэрүүдэд өөрчлөлт оруулахгүй болохоор нөгөө төрийн өмнөөс ажил хийж байгаа төрийн албан агчнууд болвол нөгөө хууль хэрэгжүүлэх үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр бид нар энэ хуулиудаараа нөгөө цахим баримтч цаасан баримтч гэдэг ижил төвшөнд авч үзэж байна. Тэгэхээр заавал цаасаар гэдэг нэхэд байгаа юм байхгүй болж. Дээрээс нь төр өөрөө өөрт байгаа мэдээлэл иргэнээс нэхэх болж. Гадаад паспорт давлаа гэдэг ирэхэд гадаад паспортыг бүрдүүлэхэд одоо авахд ямар материал бүрдүүлэх вэ? Иргэний үнэлэгч байх ёстой. Одоо юу гэдэг тухайн хүний өөр оршин суугаа байгын тодорхойлолтод байх хэрэгтэй гэвэл түүнийг те та иргэний үнэлгээ авчраа гэдээ ингэж нэхэд байгаа шүү. Төр дөө байгаа учраас тэр мэдээллийг боловсруулах ажил нь төр өөрөө хийчихэж байгаа. А тэгэд энэ
боловсруулж авах хүрээндээ таны гадаад паспортыг олгохын тулд иргэний үйл хэрэгж ашиглалаа гэдэг notification маягаар ирүүлчихэж байгаа. Мэдээлэл өргүүлчихэж байгаа. Тэгэхээр иргэн би газар одоо хүссэн тэгээд надад одоо газар хүссэн учраас миний иргэний үйлхийг миний ийм ийм мэдээллийг төр ашигласан гэдэг мэдэж чадчих. Тэгэ чи аюулгүй байдал ангуулж байгаа ч тэгэхгүй болохоор мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа тал түүнийг нь өөр нэгэн одоо зүйл зарцуулах вэ? Өөр нэгэн зүйл ашиглах вэ гэдэг айдас байдаг байхгүй. Тэгэхээр ерөөсөө энэ бүхэлдээ нөгөө айлт тал нь хариуцлага хүлээ гэдэг хэлэхээр энэ бол аюулгүй байдлын хувьд бас тийм дэвшил болсон. Дээрээс нь яг энэ хуулиудаа зэрэгцээ бид нар кибер аюулгүй байдлын одоо хуулийг батллаа. Тэгэхээр кибер аюулгүй байдлын хууль бол одоо 2021 онд одоо яг энэ цаг мөчид батлагдсан шүү дээ. Монгол улсад кибер аюулгүй байдлын хууль байсангүй. Дэлхийн одоо кибер аюулгүй байдлын индекс гэж сахилгын холбооны байгууллагаас гаргадаг индексээр дэлхийн 121-т бичигдсэн. Их хоогор явдаг тийм ээ. Тэгэхээр 121-т бичигддэг нь энэ нэг мэдээлэл технологийн салбарынхны асуудал ч юм уу бидэнд хамаатай мүү гэж иргэд үзэж болохгүй юм байна. Яг надад гадаадын хөрөнгө оруулалт орж ирэхэд кибер аюулгүй байдлын асуудал нэгт яригдана. Олон улстай янз бүрийн одоо бүх төвшингийн харилцаа явуулахад кибер аюулгүй байдлын асуудал дахиад яригдана. Ер нь бид чинь бас дэлхий гэдэг энэ ертөнцид төр ажилт төрж амьдарч байгаа учраас энэ олон улстай харилцах шүү дээ. Тэгэхээр улс орны хувьд кибер аюулгүй байдлын индекс нь өндөр төвшөнд тангагдчихж, кибер аюулгүй байдлыг хангахж, гадаад өөрөнгө оруулж ярид нь эдийн засгийн тэлэнж тэгээд юм уу. Энэ бол бүх төвшөнд шаардлага. Тэгэхээр кибер аюулгүй байдлын хуулийг бид хийлээ. Энэ кибер аюулгүй байдлын хуулинда тогтолцоог ойлгомжтой болгож өгсөн. Олон улсад одоо кибер хаалгатай зөрчилтөө тэмцэх төвүүд байдаг. CERT төвүүд гэж. Emergency Response Team гэдэг. Одоо хариу халдлагад хариу өгдөг ийм төвүүд байдаг. Энэ төвийг бид байгуулах шаардлага гарч ирж байгаа. Олон улстай харилцахын тулд. Тэгэхээр National CERT гэдэг төвийг байгуулж байгаа энэ хуулиар. Энэ төв бол одоо тагнуулын байгууллагын дэргэд мэдээллийн аюулгүй байдлын газар байдаг. Энэ мэдээллийн аюулгүй байдлын газар бол өнөөдрийн хуульгүйч гэсэн өнөөдрийн төвшөнд кибер аюулгүй байдлыг хангаад дээрээс нь төрийн онц чухал мэдээллийн дэд үзэстэй байгууллагууд, төрийн мэдээллийн нэгдсэн сүлжээнд холбогдсон байгууллагууд аюулгүй байдлыг хангасаар ирсэн. Тэгээ одоо сүүлд ихэд манад кибер халдлага ямар байна вэ гэдээ асуухад дэлхийн одоо бараг 50 гаруй улсаас өдөрт нь 9900 орчим одоо критик халдлагууд орж ирж байна. 8800 та өндөр түвшний халдлагууд нэг хоногт бүртгэж ийн гэдэг тоо. Энэ баг биш юм байна. Бараг 50 гаруй алсуу усаас. Тэгэхээр манайх энэ халдлагуудад хариу үйлдэл үзүүлж мэрэгжлийн хэмжээнд хэр ажиллаж чадж байгаа бол магадгүй зарим нэг мэдээлэл алдаа тавьчихж байгаа гэдэг асуудал бас гарч байгаа болов. Өнгөрсөн хугацаанд бол бид хуйлгүй байчихжээ. 19 онд энэ хууль орж ирээд нэг хідэн байгууллагын хоорондын аль байгууллагаар аль төв хариуцах уу гэдэг нэг ийм институт хоорондын зөрчлөс болоод гаццсан. А энэ удаа бол их удаан яригдсан тийм энэ хууль. Энэ удаа их яригдсан. Одоо бол энэ удаа батлагдчих чадлаа. Тэгэхээр кибер аюулгүй байдлын хууланда бид нэр тэр нөгөө мэдээллийн аюулгүй байдлын газар гэдэг одоо тагнуулын дэрэгт байгуулагч юм бол төрийн онц чухал мэдээллийн дэд үзэстэй байгууллага аюулгүй байдлыг хангаж байгаа гэдэг утгаар ажиллаа хийж байгаа. Гэхдээ хуулиор олгогдсон эрх үүргийн тодорхой буус. Хязгаарлагдсан маш статус нь ойлгомжгүй. Тэгээд нөгөө төсөв мөнгө хуваарлуулах гэхээр нөгөө хандлага нь өөрөө одоо нэг ийм програм авъя ийм одоо хамгаалт хийлгээ гэхээр ингээд манай улсчин бол өнгөрсөн хугацаанд нэг ширээ сандал нэг ийм материалын зүйлийг чинь л хөрөнгө оруулалт гэж үзээд байдаг. Гэтэл яг нөл лицензтэй програм хүртэл эзэмж чадахгүй лицензтэй програм хүртэл ашиглахгүй байна гэж харамсалтай байна. Тэгэхээр National CERT гэдэг төвийг байгуулад энэ төвийнхаа эрх үүргийн тодорхой болгож өгсөн. Дээрээс нь бид нэр одоо халдлагуудыг бол өдөр тутам эндээ бүртгүүлжүүлнэ. Одоо бол энэ мэдээллийн аюулгүй байдлаар тоон шинжилгээний лаборатори ажилладаг. Энэ лабораторийн төсөв мөнгө цаашдаа хуультай болсон учраас нэмэгдүүлэх асуудлыг бас ярих хэрэгтэй. За, ингээд хувийн юм болоод аж ахуй нэгж байгууллагууд жишээ нь одоо нэг тагнуулын байгууллагын дэргэд аюулгүй байдлыг хамгуулна гэдэг бол бас тийм таатай зүйл биш. Энэ утгаар нь бид нэр одоо хуулийн дээр Public CERT гэдэг төвийг бас байгуулж байгаа. Public CERT гэдэг төв нь харилцаа холбоо цахим хөгжлийн яамны дэргэд ажиллана. Тэгээд энэ төр салбарын сайдд энэ одоо паблик төв удирдан паблик төв дээр иргэн аж ахуй нэгжүүд аюулгүй байдал одоо халдлагад өртсөн бол тэр одоо мэдээллүүдийг ирүүлдэг. Тэгэхээр иргэн аж ахуй нэгжүүдийнхаа одоо аюулгүй байдлыг хангадаг. Нөгөөх нь бол төрийнхөө байгууллагын аюулгүй байдлыг хангадаг. Яг тэгэхээр тагнуулын дэргэд тэр аюулгүй байдал дээр бид одоо бас улс учраас үндэсний аюулгүй байдлын бүрэлдэхүүн хэсэг мэдээллийн аюулгүй байдлыг хангах ёстой гэдэг утгаар нь одоо энэ дулааны цахилгаан станц одоо юу гэдгийг энэ эрчим хүчний олон салбарууд
одоо тэгэл маш олон салбарууд байгаа. Энэ онцчхууд мэдээлэл дэд үстэй нийт бас нэг 68 байгууллага байна. Энэ жигсаалт батлагдсан. Энийг нь хангана. А тэгээд ингээ хоёр дэд төвтэй байна. Энэ хоёр дэд төвийн дээр нь кибер аюулгүйдийн зөвлөл ажиллана. Тэгээд кибер аюулгүйдийн зөвлөлийг одоо ерөнхий сайд ахлана. А энэ ямар зөвлөл юм бэ гэхээр ерөөсөө халдлага бий боллоо. Халдлага орж ирлээ. Түүнд нь хариу арга хэмжээ авах, шуурх хаштаб хамтарсан баг байгуулдаг л ийм л зөвлөл. Нэгсэн тоо тухайн нөхцөл байдал тохирлоо хамтарсан баг байгуулад тухайн халдлагад хариу арга хэмжээ авдаг. Ийм л одоо зөвлөл ажиллана гэсэн үг. Тэгэхээр тогтолцоо ойлгомжтой болсон. Дээрэс нь мэдээллийн аюулгүй байдлын аудит хийлгэх, эрсдлийн үнэлгээ хийлгэх одоо тийм мэдээллийн аюулгүй байдлын аудит хийх эрхийг энэ засгийн газрын зүгээс, харилцан холбооны яамны зүгээс одоо тодорхой байгууллагуудад эрхийг нь олгоно. Эрсдлийн үнэлгээ хийх эрхийг нь олгоно. Тэгээ эрсдлийн үнэлгээ мэдээллийн аюулгүй байдлын аудитыг бол төрийн байгууллагууд бол тэр national төвөр, нөгөө public төвөр бол хувийн байгууллагууд хийлгэж байгаа шаардна. Ингэж ийж бид нөгөө мэдээллийн аюулгүй байдлын аудит, эрсдлийн үнэлгээ хийж ийж одоо бүх төвшөнд энэ халдлагуудаас хамгаална гэсэн үг. Ягаад гэхээр бид нар чинь төр өөрөө мэдээллүүдийг цуглуулж эхэлсэн шүү дээ. Одоо иргэдийн бүх мэдээллийн төрд байна. Өнөөдөр E-Mongolia платформ дээр 600 гаруй төрийн үйлчилгээ байна шүү дээ. Үүний чинь цаана иргэдийн мэдээлэл. А иргэдээ бол өөрөөсөө мэдээлэл өгөхдөө төр нь миний мэдээллийг цуглуулж байгаа учраас найдвартай гэж өгж байгаа шүү дээ. Тэгэхээр үүнийг нь хамгаалах хэрэгтэй. Гэтэл өмнө нь бид нар энэ нөгөө хур гэж систем яригддаг. Хур гэж систем чи одоо энэ төрийн үйлчилгээг явуулж байгаа те одоо 600 гаруй үйлчилгээг явуулж байгаа. Энэ хур гэж системийг бид нар хуульчилж өгөөгөөс. Дан гэд нэг кодор ороод нэвтрэлтийн систем бас хуульчилж өгөөгөөс. Үндсийн дата төв гэдэг байгууллагыг хуульчилж өгөөгөөс. Тэгэхээр энэ хуулиар бид нар үндсийн дата төв гэж ямар байгуулга юм бэ? За ер нь одоо энэ дата төв гэдэг чинь юу ойлгох юм бэ? Бусад одоо тэр хур гэдэг систем чинь төрийн мэдээллийн үндсэн систем юм уу? Дээрээс нь дан гэдэг чинь одоо дагинсан систем гэдэг. Ингээд бүгдийг нь хуульчилж өгсөн. Тэгэхээр нөгөө систем өөрөө хуулиндаа тодорхой тусгасан учраас төрийн мэдээллийг боловсруулаад дундын сав үүсгэж явж байгаа тохиолдолд иргэдийн мэдээллийг хадгалж байгаа гэдэг утгаар илүү баталгаажуулах, илүү аюулгүй байдлыг нь хангах. Дээрээс нь нэг засгийн газар гарч ирээд тогтоол өөрчлөлтөг биш хуульчилж өгсөн учраас хуулийг нь одоо заалт бүрээр нь хэрэгжүүлэх боломжийг л ингэж олгоё гэж шийчээж ажилласан. Кибер аюулгүй байдлын тухай хууль бол энэ цаг үед цаашдаа ирээдүйд бүр хамгийн чухал байнгын одоо шинжилж апдейт хийж явах юм шаардлагатай хууль ирэх зү орчин бах гэж бодож байна. Мэдээж одоо технологи бол цаашдаа маш хурдцтай өглөө усахтал нэг шин юм гарсан юм л цаг үед амьдарч штэ. Тэр утгаараа бол магадгүй их ойрхон шинжилж бас хийх шаардлага үүсэх байх гэж бодож байна. Би бас энэ дотроос юуг асуух гээд байна гэхээр тэр эрсдлийн үнэлгээ аудит хийх оо байгууллагууд байна шүү дээ. Тэдэн тавигдах шаардлага магадгүй тийм хэмжээнд оо аудит хийх болсон хүчний ур чадрын одоо энэ технологийн салбарт мэдээж манай оо чадах ер нь ямар хэмжээнд байгаа бол гэсэн зүгээр бодол төрөөд байна л да. Маш чухал асуулт. Бид энэ дөрвөн хуулийг боловсруулаад цахим гарын үсгийн хуулийг дагуулад төрийн албаны хувьд өөрчлөлт оруулсан. Төрийн үйлчлэгээний албаа агчаар цалингийн итгэлцүүлгийг өөрөөр тогтоож засгийн газраас салбар болгонд бас мэдээллийн технологийн мэрэгчлэлтэнүүдийг авч ажилуулахыг нь бас нээж өгсөн. Нэгсэндээ бол ТУ-гээр цалинжуулаад цалингийн итгэлцүүлгийг өөрөөр засгийн газар тогтоох эрхийг өгсөн. Тэгэхээр цаашдаа бол нэг салбарт нэг нарийн мэрэгчлийн 8-10 мэдээллийн технологийн мэрэгчлэлтэнүүд ажиллах цаашгүй шаардлага байна. Тэгэхээр энэ төрийн албан хаагч нарын яг цалингаар тухайн одоо мэдээллийн технологийн мэрэгчлэлтэнүүд ажиллана олдно гэдэг бол бэрхшээлтэй шүү дээ. Жишээ нь та бүхэн харж байгаа өнөөдөр оюутны ширээний цаанаас ажилд орж ийн, оюутны ширээний цаанаас дэлхийн компаниудад өргөж чинь 5-6 мянган долларын цалин авдаг залуучууд бий болчлоо. Төгсөж гараад гаса өмнө програм хангамжийн хөгжүүлэлтийн олон компаниудыг байгуулж чинь тий? Одоо ингээд тэгэхээр чинь яг энэ цалингаар ажиллана гэдэг бол хэцүү шүү дээ. Тэгэхээр бид бол төрдөө мэдээ чадвартай мэрэгчлүүдийг авж ажилуулахын тулд тодорхой бас дэвшил хийсэн. Аа. Гэгээд тэгтээ нөгөө эмч хийдэг шиг энэ манай энэ харилцаа болон мэдээлэл технологийн салбар бол өөрөмж салбар. Жишээ нь эмч бол дотрын эмч одоо мэрэгчлэл явж байгаа шүү дээ. Гэдэг шиг бид болгоо нэг л томоор мэдээллийн технологи гэж яриад байдаг. Энэ дотор чинь тэр системийн, техникийн одоо мэдээллийн аюулгүй байдлын програм хөгжүүлэлтийн
одоо яг нөө шүдний имж нүдний имж хийдэг шиг ингээд яг олон улсын хэмжээнд ажиллах бэлтгэгдсэн тэр олон улсын сүлжээ бүх юмыг ойлгосон. Бүх одоо нарийн мэрэгчлүүд байгаа. Тэгэхээр мэдээллийн аюулгүй мэрэгчлэнгүүд бол манай тун одоо манайх төрд урьж ажиллахад бол маш их хүндрэлтэй байгаа. Нэг юм баталгаа бид нар шийдэж чадахгүй. Залуу үеийг энэ тэр өндөр төвшөнд залуу өгч чадахгүй. Гэхдээ бид одоо мэдээллийн аюулгүй чиглэлээр бол 350-400 хүн бол заавал одоо бас бэлтгэх шаардлага байна гэж харагдаж байгаа. Гэхдээ болвол бас одоо энэ ТУ-гээр цалингийн ихтгэл зүрийг өөр төвшөнд тогтоож энэ нарийн мэрэгчлийн мэрэгчлэлтэнгүүдийг урьж ажиллах хичээ. Дээрээс нь их хурлын мэрэгчлийн холбооны эрх зүйн байдлын хуулийн анхны хэлэлцүүлэг хийгдэж байгаа. Тэгээ мэрэгжлийн холбооны хуулиар салбар болгон нэг мэрэгжлийн холбоотой болно. Төрийн зарим чиг үүргийг төрийн бусаар гүйцэтгүүлнэ гэдэг зарчмыг мэрэгжлийн холбоогоор гүйцэтгүүлэх гэж байгаа. Тэгэхээр өнөөдөр барилгын хөгжлийн ассоциац гэдэг байгууллага тусгай зөвшөөрлүүдийг олгоод явж байна. Хуульчдын холбоо бидээс хуульчтай шалгалтаа аваад те тесттэй боловсруулаад хуульчдтэй одоо хуулиараа жишээ нь хуулийн сургуулиудын магадлалын итгэмжлийг хариуцаал мэрэгжлийн экспертүүд нь ингээ ороо явдагтай адилхан манай энэ арилцаа холбоо мэдээлэл технологийн салбарт бол мэрэгжлийн олон холбоо төлж гарах хэрэгтэй. Тэгээд мэрэгжлийн холбоодууд нь бидний нэлээд ажилд хатгая. Тэгээ одоо тэр төрийн ачаанаас татгалцсан юм тийм. Одоо гадаад дотоод төгсөөд ирсэн сайн экспертүүдийг бид мэрэгжлийн холбоонд урьж ажиллаулаад төр зарим шиг үүргээ холбоонд нь даатгаж ажил гүйцэтгэх зарчмаар хэрэгжүүлэхгүй бол бүгдээрийн төрийн албаа гэж болоо сонж байхгүй. Тэр одоо нарийн мэрэгжлийн хүмүүсийг бол мэрэгжлийн холбоогоор дамжуулж төрийн үйл ажиллагаанд оролцуулах ийм гол концепцийг барих нь зүг гэж үтсэн. Энэ утгаараа энэ мэдээллийн аюулгүй байдлын чиглэлээс одоо виртуал хөрөнгийн үйлчлэг үзүүлэгч хуулинд ч гэсэн одоо тэр одоо виртуал хөрөнгийн үйлчлэг үзүүлэгч хуулинд оруулж байгаа финтекийн холбоо, блокчейн зөвлөл тэгээд эдгээр байгууллагууд бол мэрэгжлийн холбоо болох хэвээр нэгдээд. Тэгээд эдгээр нь өөрөөсөө мэрэгжлийн холбоо дүгнэлтэд гараад байна. Нөгөө виртуал хөрөнгийн үйлчлэг үзүүлэгч нар дээр иргэд өөрөө аль койн нь найдвартай буруу юм зөв юм гэж ялахгүй одоо янз бүрийн зар сурталчилгаанд хуурдагдаад хохирол амсж байгаа бол мэрэгжлийн холбооныхын дүгэлтийг хардаг болох ийм шаардлага нь илүү бас энэ хөгжлийг илүү хурдсах болохоос биш мэдээлэл технологийн салбарыг дэмжиж гин гэд салбар болгоно мэдээлэл технологийн төв байгуулад 20 хүнтэй 20 хүн ажилд аваад байшин бариад үз болохгүй ерөөсөө мэдээлэл технологийн салбар харилцан холбооны салбар бол өөрөө хөгжлийн хурдсах болохгүй тэгэхээр нөгөө шинэ програм хангамж нэвтрүүлэхээр хүн нэмэгдээд идэг. Шинэ програм хангамж нэвтрүүлэхээр цалин нөхцөл төсөв нэмэгдээд үж болохгүй шүү дээ. Харилцаа бол мэдээлэл технологийн салбар хөгжлийг хурдсах гэж байгаа буюу төрийн энэ анхрал бүтцийг багасгах гэж байгаа. Хурдан шуурхаа болгох гэж, цомхон болгох гэж шүү дээ. Тийм шүү дээ. Цомхон чадварлаг өндөр цалинтай. Төр яах вэ? Цомхон чадварлаг өндөр цалинтай. Залуу үйлс нийгэм баталгаа нь сайн. Тэгээ авилгаас ангид ийм албаа гэж бэлдэх гэж байгаа шүү дээ. Тийм, виртуал хөрөнгийн үйлчлэгийн үзүүлэгчийн тухай хууль бол яг одоо цаг үетэйгээ нийцсэн заашгүй энэ хуулийг гаргах хэрэгцээ шаардлага үүссэн ийм л хууль шүү дээ тийм ээ. Тэр утгаараа бол юу гэдэг нь койны арилжаанд оролцох сонирхол бол сүүлийн үед иргэдийн дунд их байна. Төөрөгдөл янз бүр буруу зөв мэдээлэлч байх шүү байна. Үүнээсээ болоод та сая бас хэллээ хохирол амсахын асуудал. Тэгэхээр энэ хуулиар яг энэ хуулийн хариуцлагыг энэ харилцаанд орж байгаа энэ зүйлийг яаж хэрхэн яаж зохицуулахаар оруулсан бэ гэдэг дээр тодорхой хариулт. Тэгээд виртуал хөрөнгийн үйлчлэгийн үзүүлэгчийн хуулийг бол батлан гарах зайлшгүй шаардлага бий болсон. Нэгт бол олон улсын дээр санхүүгийн хориг аргамж авах ФАТ байгууллага манад бол ийм оо виртуал хөрөнгийг зохицуулсан харилцааг бий болгоо. Гэхдээ үйлчлэгийн үзүүлэгч нарыг хуульчлан илүү зохицуулж байгаа гэж бас зөвлөж байгаа. Ингээд бид сонголтны өмнө ирсэн бүртгэх үү зөвшөөрөх үү хориглох үү гэж. Тэгэхээр бид бол бүртгээд зөвшөөрч л байгаа гэсэн үг. Бид бол зөвшөөрч байгаа. Тэгвэл бүртгээд хянахж байгаа. Тэгвэл виртуал хөрөнгийн зах зээлийн харилцааг зохицуулахгүй. Нэгэнтээ тэр койно хоорондоо арилж альжих тэр харилцааг зохицуулахгүй. Тэрийг болцоо байхгүй. Жишээ нь нэг иргэн ад биткойн байлаа гэхэд Б рүүгээ тэр биткойноороо мөнгө шилжүүлээд тэр хоёр хоорондоо но дугаар ингээ мөнгө шилжүүлчихэд банк оролцохгүй төр хянах болцоо авахгүй юм болчлоо шүү дээ. Хянах механизм нь өөрөө дэлхийн хаанч гараагүй. А тэгвэл нэг л боломж байгаа. Энэ бол виртуал хөрөнгө үйлчлэг үзүүлэгч нарыг хянаа. Үйлчлэг үзүүлэгч нар нь юм бэ гэхээр нөгөө биржүүд. Нөгөөний койнуудыг гаргаад арилжаа хийгээд тэгээд түндээсээ нөгөө хүн чинь иргэн банкныхаа картер каш аут хийгээд гаргаж ирээд мөнгөө авч байгаа чинь.
Тэгэхээр хаана хэн чадж ийнэхэр нөгөө нэг эндээс авсан coin чи тийшээ зарагдаад, тийшээ зарагдаад, ийшээ зарагдаад энэ иргэн дээр cash болоод гарч ирж байхад тэр банкн дээр л хэн чадж байгаа үстэ. Эндээс нь бид нэр энэ мөнгөний их үүсвэр хаана юу байна гэдгийг тогтоож болно гэсэн. Тэгэхээр үйлчлэгийн үзүүлэгч нарыг нь хуульчлаж бодсон. Тэгэхээр үйлчлэгийн үзүүлэгч нарыг хуульчилсанараа бид ер нь яагаад энэ хуулийг баталж байгаа юм бэ? Мөнгө угаа терроризмыг санхүүжүүлэхдээ одоо тэмцэх тухай хуулийг бас хэрэгжүүлэх шаардлагатай байна. Би энэ хуулийн ажлын хэсгийг өнгөрсөн парламент ахалж баталсан. Тэгэхээр мөнгө угаа терроризмыг санхүүжлүүлэх тэмцэх хуулийн дээр мэдээлэх үүрэгтэй этгээдүүд гэж байдаг. Мэдээлэх үүрэгтэй этгээдүүд дотор виртуал хөрөнгө үйлчлэгийн үзүүлэгчийг оруулж өгч байгаа. Тэр ингээ оруулаад өгчгөөр мэдээлэх үүрэгтэй этгээд нь үйлчлэгийн үзүүлэгч нь биржүүд болчоор яад үгүй гэхээр нөгөө арилжчийг таньж мэдэх бүх төрлийн арга хэмжээ авч эхэлдэг. Энэ юу нь ямар юм бэ? Санхүүгийн их үүсвэр нь хаанаас вэ? Энэ мөнгө хаанаас их үүсвэр дээр? За тэгээд сэжигтэй гүйлгээнүүд байх юм бол түүнийг нь Монгол банкны санхүүгийн мэдээллийн албан руу шилжүүлж болдог. Санхүүгийн мэдээллийн албан үнэхээр энд эрүүгийн шинжтэй, гэмтрэгийн шинжтэй байх юм бол түүнийг нь тагнуулын байгууллагын авилгатай тэмцэх газар цагдаагийн байгууллага руу шилжүүлдэг. За ингээд 20 саяас дээш гүйлгээ болгосон санхүүгийн мэдээллийн албанд орох. Энэ мөнгө угаахын хуулийг бүгдлэр нь хэрэглэх боломжтой болчихж байгаа. Энэ хууль батлагдсан. Дээрэсний нүүлчлэгийн үзүүлэгч нар дээр 50 дахь шаардлагыг тодорхой болгож өгсөн. Мөнгө баг терроризмын санхүүжүүлэхийн эсрэг эрсдлийн тэр төлөвлөгөөгөө гарга. Та нар одоо тодорхой дүрмийн сантаа бай. Гүйцэтгэх удирдлага менежмент чинь ямар хүн баг. Санхүүгийн чадвархын хувьд тэр компани ямар компани байх вэ гэдгийг санхүүгийн зохицуулах хороон дээр бүртгүүлэгтэй шаардлагыг босгохыг давах хэрэгтэй. Тэгэхээр зөвшөөрөл өгөхгүй тусга. Гэхдээ бүртгэнэ. Тэгэхдээ улсын бүртгэл рүү явуулна. Бүртгэлээ гэдэг. Тэгвэл улсын бүртгэлийн гэрчлэгчид нар аж ахуй нэгж байгууллага дотор нь виртуал хөрөнгө үйлчлэгийг үзүүлэх гэж чиглэлдээр нь тавина. Ийм компаниар л койныг арилж чинь. Аа ийм биржийн зөвшөөрөл бүртгэл аваагүй байгуулгаар койн арилж алахыг хуулиар хориглож байна гэсэн үг. За тэгээд анх бид нар энэ хуулийг боловсруулад эхэлж байхад ерөөсөн 8 л бирж байлаа шүү дээ. Энэ анхны хэлцүүлэл ажлын хэсэг байгуулга. Шо одоо энэ биржийн чинь тоо одоо баг 20 төрцөн. 20 бийж болсон. Тэгэд одоо coin чинь 60 гаруй болчиход шүү. 61 coin гинэ. Тэгэхээр coin-ууд нь яасан бэ гэхээр ерөөсөө coin байж байгаад нөгөө үйлчлэгийн үзүүлэгч нар дээр 8 бийж дээр очоо энэ coin-ыг гаргая гэхээр нөгөө хэд нь та нар гарахгүй босох тахгүй ч гэдгийг юм шаардлага тавьчихсан юм. Тэнгүүд нөгөө хэд нь cloud орчинд өөрөөсөө бийж болчихдог coin-ууд. Аа. Тэг ямар шаардлага хангахгүй юм. Тэгэж ерөөсөө ийм одоо нэг иргэдийн төрөгдөл дээр одоо мэдээллийн хамс байдал дээр. Тэгэхээр төрийн байгууллага зайлшгүй тэр нэг 50 шаардлагуудыг тавьж өгье гэж үйлчлэг үзүүлэгч нар дээр. А тэгээ ийм л зохицуултыг хийж чадсан. А дээрэс нь тэр койны гаргаж байгаа дээр үйлчлэг үзүүлэгч нар бол өөрсдөө одоо бүртгэж авах та тий. Өөрсдөө өндөр шалгуурыг давж үйлчлэгээний бүртгэл хийлгэлээ шүү. Тэгэхээр койнуудыг койнуудын хувьд хариуцлага хүлээж байгаа. Янз бүрийн байдлаар одоо иргэдийн их ашиг хохорсон одоо санхүүгийн хувь чадамжгүй эсвэл блокчейн дээр бүртгэгдээгүй хийгдээгүй янз бүрийн одоо coin байх юм бол түүнийг татгалзах хэрэгтэй. А хэрвээ бүртгээд бүртгсэн байгууллага дээр энэ coin арилжаалагдаад ингээд эрсдэл үүсэх юм бол үйлчлэх үзүүлэгч нар бас хариуцлага хүлээх ёстой. Гэхдээ тэдгээр coin-уудыг бүртгэхдээ мэрэгжлийн холбооны дүгнэлтийг авахулж байгаа. Мэрэгжлийн холбооны өдр финтекийн зөвлөл блокчейний зөвлөл ч гэдэг юм уу мэрэгжлийн холбоос нь дүгнэлтийг аваад үнэлцлэлтэйгээр бүртгээд ингээд coin-уудыг нь арилжаалаач гэж байна. Тэгэхээр би зүгээр энэ хуулиар юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ бол нэг талаас шин том боломж. Нэг талаас шин эрсдэл. Тийм учраас энийг боломж гэж харвал манай эдийн засгийг төрөлжүүлэх хамгийн том боломж. А энийг бид хориглоод нэгэнт галт тэрэг хөдөлсөн. Аж үйл дүрэн дөрөвдөөр хувьсгал явцсан. Бид нэртэй биднэргүү энд 1000 бид нэр уран сайхан юм яриад эн чин залуучууд хөгждгөрөө хөгжсөн. Хэрвээ бид энийг ингээд те зохицуулахгүйгээр эсвэл виртуал хөрөнгө гинт хориглох юм бол ямар асуудал үүсэх вэ гэхээр нэг тэр 8-900 мянган авцсан иргэдийн их ашиг. Хоёрт бол Монгол улс одоо дэлхийн дахин төхөл нийлж алхаж байгаа. Тийм, чөлөө зах зээлийн нийгэмд сонгочвол одоо тий дэлхийн нийтээрээ явж байгаа эдийн засгийн эргэлтийн энэ урсгалыг чинь хаан богдуусан гэдэгт л. Тэгээ гол нь энэ янз бүрийн одоо бүх төрлийн хөрөнгө оруулалт цаашдаа. Санхүүгийн шинэ механизм бий болсон. Энэ бол виртуал орчинд өнөөдөр бүх зүйлийг одоо виртуал орчинд газар хөдлөлт авч байгаа. Виртуал орчинд байшин хөдлөлт худалдаж авч байгаа. Чихвчээ зүучээд хувц хөдлөлт өмсөд ресторан виртуал нэгэн шинэ ертөнц бий болчихлоо. Энэ урсгалаас хоцрохгүй байх ёстой. Өнөөдөр анхдах зах зээл дээр 334 тэрбум төгрөг босгоцсон юм байна. Хэрвээ
бид энийг хориглох юм бол энэ мөнгө гадагшаа л явчих юм. Тийш. Тэр биткойн авах юм уу, этериум авах юм уу, гадны бирж рүү гараад явчих юм бэл. Энд хориглох юм бол. А зүгээр хүмүүс бод бүгд нэр хятад ард уусан жишээг аваад тахай. Хориглосон гэд. Зөвшөөрсөн одоо Америк, Сингапур гэд ингээ орнууд байна. Хятадын хувьд бол Төв банк нь зах зээлийн бүх биткойн өөрсдөө худалдаа авсан ба. Дэлхийд дээр хамгийн их биткойнд Төв банк болчлоо. Тэгэхээр тэр ус бол мэдээж өөрсдөө өөрсдийн крипто валютыг удахгүй гаргах ба. Дээрээс нь одоо энэ өвлийн олимпиар чинь цахим юан гаргана гэж зарлжлаа шүү дээ. Тэгэхээр танахтаа бид нэр цахим юанаар харилцаа хийнэ гэж зарлж байна. Тэгэхээр ерөөсөө виртуал хөрөнгө үйлчлэх үйлчилгээ хувь батлагдсанараа шин эдийн засгийн одоо механизмыг бид дэмжиж байна гэдэг утгаараа гадаадын хөрөнгө оруулалт орж ирэх за бид дэлхийдээ үйл нийлүүлэлт алах дээрээс нь оюуны өмчөөр баталгаажуулсан NFT coin гаргаж энэ дижитал зураг, урлагийн сайхан бүтээлүүд, оюуны өмчөөр баталгаажуулсан бүтээгдэхүүний загварыг дэлхийд дахин гарах хил хязгааргүй тэлэх. Энэ болцоогоо бас ашиглах хэрэгтэй. 2020 оны 10 сарын 24-нд манайхыг одоо нэг сааралч хясалтаас гарлаа гэж ярьж ирсэн. Тэр үед бас ямар зөвлөмж ирж ирсэн гэхээр яг энэ эрх зүйн энэ зохицуулалтаа хийгээч ээ. Танах энийгээ хийхгүй бол бас болохгүй байна гэдэг олон улсын зөвлөмж байсан шүү дээ. Тэгэхээр энэ хууль гарснараа энэ зөвлөмж хэрэгжээд явсан гэж ойлгож болохоор тий. Бид нэр одоо энэ хуулийг бол хууль зүйн дотоод хэргийн яам, засгийн газар сүргэн мэдүүлсэн хууль. Бид их уралдаар ажил хийсэх байгууллаад батлууллаа. Тэгэхээр фатмын зөвлөмжийг биелүүлсэн. Ийм хууль болж байна. Зөв нэг зүйлийг бас хэлэхэд энэ хууль дээр одоо хууль батлагдсаад ердийн журмаар хэрэгжиж эхлэн 4 сарын дотор 8 журмыг санхүүгийн зохицуулах хараа гаргана. Одоо нөө сандбоксын журам, за одоо нөгөө бусад дагалдах журмуудтай хуулиад авсан. Үйлчлэл үзүүлэлтийн тавигд шаардлагууд гэх. Энэ 8 журмыг 4 сарын хугацаанд хийгээд дуусна. 4 сарын дараа одооны 20 бирж гэдэг бас энэ биржүүд 3 сарын 4 сарын журам гарсны дараа 3 сарын дотор бүртгүүлэхийг шаардна. А тэгээ тэнцэхгүй байж болно. Шаардлага хангахгүй байж болно, хангаж болно. Хэрвээ тэнцэхгүй байгаа тохиол тэнцээгүй бирж дээр гарсан коинуудыг шорт лист дээр нөгөө бусад тэнцсэн биржүүдээр нь арилжаалах ажлуудыг нь эхлүүлнэ. Шинээр бирж байгуулагч байгаа бол тэр 4 сард 3 сарынхаа дотор бас бүртгүүлэх хүсэлт гаргана. А хууль хэрэгжих энэ 4 сарын хугацаанд бүртгүүлээгүй ямар нэгэн газар коин гаргах, шинэ бирж байгуулах хуулиар орхилчтэй. Орхилцоо тий. За хоёлаа цахим гарын үсгийн тухай хуулийг товчхон бас үзэгчтэй мэдээлэл өргөе. Ер нь бол 2011 оноос хойш бол цахим гарын үсгийн тухай хууль яасан одоо сая шинчилсэн байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хуулиар яг ямар зохицуулт хийгдхийн нэг одоо бямццэг гэж иргэн нэг л гарын үсгтэй байх юм уу? Таван гарын үсгтэй байх боломж байгаа мó? Цахим гарын үсэг үү тоон гарын үсэг гэдээ байгаа. Энийний бас ялгааг нь үзэгчд хэлчихгүй бол нэг л зүйл гэж бас ойлгогдох тал байгаад байгаа. Цахим гарын үсгийн хууль өмнө хэрэгжиж байсан. Гэхдээ хувийн байгууллагуудад гэрчилгээжүүлээд тэр байгууллагууд нь цахим гарын үсгийг иргэдэд тараасан тодорхой төлбөртөөгөр. Аа тэгээ энэ хугацаанд ердөө нэг 30 гаруй мянган цахим гарын үсэг тарагдсан. Тэгээ цахим гарын үсгийг тоон гарын үсгийг бол бид юу гэж ойлгодог вэ гэхээр ерөөсөө нийгмийн даатгалын тайлбар өгөхөд дээрэс нь e-tender-т оролцоход хэрэгжилж штт. Тэгэхээр гэхдээ бас хэрэгжилж болоод байгаа зү бүх салбар төрийн манлал байвал тоон гарын үсгийг хэрэглэж болох юм байна гэж. А захим гарын үсэг гэдэг бол энэ цаасан дээр гарын үсгийг зураад зурга аваад скриншот хийгээд тэнэргээр явуулах. Тоон гарын үсэг гэдэг бол хүн болгонд олгож байгаа давтагдчихгүй тийм цифр, тоо, алгоритм. Тэр тооны цаана таны иргэн төрсөн он, сар, өдөр юу байд тийм мэдээллүүд нь хадгалагдана. Тэгэхээр энэ тоо бол дахин давтагдчихгүй. Өөрөөр хэлэр хэлж. А энэ тоог энэ тоон гарын үсгийг юугаарч одоо ямар нэгэн хэрэгслэр одоо зурж болно гэсэн үг. Одоо зурна гэдэг юм уу те. Хийж одоо жишээ өнгөрсөн хугацаанд бол тэр хувийн компаниуд бол нэг юм USB дээр эсвэл нөгөө интернет клауд орчинд гарын үсгээ байрлуулаад татаад зурчдаг байсан. Тэгээ одоо үүрэн телефон операторуудын SIM картн дээр боломжтой. Яг энэ удаа бол бид нэр 30,000 гаруй гарын үсгийг илүү өргөн дэлгэр хэрэгжүүлэхийн тулд захим гарын үсгийн хуулинда иргэн болгонд 16 нас хүрэхэд энэ иргэний өмлөхийн дээр нь тоон гарын үсгийг суулгаж өгье гэж. Тэр иргэн болгонд нэг удаа тоон гарын үстэй болно. А тэгвэл иргэн хитэн ч удаа хитэн ширхэг тоон гарын үсгийг хэрэгжүүлж болно. Тэр e-Mongolia гэдэг энэ платформоор ороод одоо жишээ нь цалингийн зээл авлаа гэж бодоход заавал өөрөө очиж гарын үсэг зурдаг байдал байхгүй болчихно сүр. Яг тэр зээл авахд учрал гэдэг хүн өөрийгөө таниуллаа. Миний шаардлагатай мэдээллүүдийг тэр банкны одоо төрд байгаа миний гэрэлтийн гэрчилгээч гэдэг бүх мэдээллийг төр өөрөө л боловсруулчихна. Би юу ч аваач хэрэггүй. Би өөрийгөө л таниулах болж шээ.
А тэгвэл одоо ямар асуудал үүсчихсэн бэ гэхээр өөрөө заавал гарын үсгээ зурж баталгааж болох хэрэгтэй болдгоо шүү дээ. Тэгэхээр заавал тэнд очирлол нэг юм дугаар аваад очирлол гарын үсгээ зурхаа хүлээгээл тэгэл нөгөөний манай баруун дүүргээс бүрийн хотын дүүр рүү ирээл ингээд явдаг байсан бол одоо шууд гэрээсээ 5 минутын дотор ямар ч үйлчилгээ өөрийгөө таниулаад гарын үсгээ зураад баталгаажуулаад явуулах. Дээрээс нь цахим үед ковидын үед цахимаар ажил хийж штэ бид нэр. Тэгэхээр заавал тэгэл нэг гар үлийн үсгээ зурх гэж биеэр очих биш. Ажил дээрээ ч гэсэн тоон гар үсгээр ажиллаа хийгээд баталгаажуулаад таньж мэдүүлээд ингээ явах бол. А энэ тоон гар үсгийн хувь бол би нэг зүйл ихтэй. Тоон гар үсгийн хувь бол төгжрлийг бууруулахад асар том төлөвлөгөө зүйл. Улаанбаатар хотод энэ төгжрлийг бууруулах. Заавал тэнд очих. Тэгээ одоо цахимаар ажил. Биеэр одоо ковидын үед бид нэр цахимаар ажил хийгээд сурчлаа ш. 5 өдөр 2 өдөрт нь цахимаар хийж гэн оюутан залуучууд сурагчид цахимаараа хичээлээ явуулж болж гэн ажил дээрээ ч гэсэн тоон гарын үсгийг хэрэгжүүлэх юм бол заавал биеэр очихгүйгээр асуудлуудаа хялбархан шийдвэрлээд явна. Энэ хуулийг даасан хичнээн дүрм журм юмнууд гарах бол хуулийн үйлчлэл бас хэзээ яг эхлэх бол иргэдэд илүү хэрэгтэй мэдээлэл авах гэж бодож байна. Тэгээ за одоо энэ журмууд бол би нэлээдгүй олон журм гарна. Гэхдээ энэ дөрвөн хууль бол харьцангуй бас одоо нэг журам гаргана гээд хуулиуд гараал нэг журмын хүлээсээр байгаа хэрэгждэггүй шүү дээ. Энэ хуулиуд бол ер нь харьцангуй босд хуулиудад харьцуулахад маш хурд хугацаанд богино хугацаанд хэрэгжих боломжтой. Жишээ нь тэр виртуал дээр ихтэй 8 журам гэдэг бол тийм олон тоо биш байхгүй. Тэгэхдээ хуулиараа илүү их шийдвэрлэсэн. Чин цахим гарын үсгээр 16-наас нь төрсөх хүрэхэд нь иргэн болгон тэр тоон гарын үсгийг олох хуулийн тусгацсан. Тэгээ ингээд асуудлуудыг илүү хөөлчлөхийг зорьсон хуулиуд 5-р сарын 1-ээс нийтийн мэдээлэл, хуулийн мэдээллийн хууль, цахим гарын үсгийн хууль, кибер аюулгүй байдлын хууль нэгэн зэрэг хэрэгжиж эхэлнэ. Тэр хугацаанд бол бид бэлтгэл ажлыг хангах. Жишээ нь цахим гарын үсгийн нөө дэд бүтцийн асуудлуудынхаа шийдвэрлэх, кибер аюулгүй байдлын нөө паблик төвүүд, нийтийн төвүүдийн үндэсний төвийн үйл ажиллагааг нь явуулах, хувь хүний өгөгдөл хамгааллын асуудал, тэр хувь хүний мэдээлэл хариуцэгчийн асуудлуудыг тодорхой болгох, нийтийн мэдээллийн хуулийн заасан дэд бүтцүүдийг гэт ингээд бэлтгэл ажлууд хийгдэнэ 5 сарын 1-ээс виртуал өрнгийн үйлчлэл үзүүлэгчийн хууль бол одоо хэрэгжиж эхэлж байна. Хууль сахиулах байгууллагад бас ажиллаж байгаа үний хувьд бас юу гэж асуух гээд байна гэхээр ер нь одоо энэ цаг үе энэ технологи техник хөгжиж байгаа энэ хурдцтай дэлхийн нийтрээ юм байгаа энэ нөхцөлд Монгол улс ч гэсэн цаашдаа одоо бараг 800 гаруй хууль ингээд үйлчлэл үзүүлэл явж байна. Энэ бүх хуулийн одоо шинжилтийг хийх хэрэгцээ шаардлага хэр байна гэж харагдаж байна. Яг одоо цаг үетэйгээ тохирсон хэрэгцээ шаардлагаас үүссэн ийм хуулиуд бол гарч ил байна. Шинээр буюу шинжилнэ хариулаад тий. Гэхдээ одоо хуучин үзүүлж байгаа үйлчлэлээ үзүүлж байгаа хуулиуд дээр та одоо их хурлын гишүүн 76 гишүүн маань ер нь илүү их ажиллах тийм хэрэгцээ шаардлага байна гэж харж байна. Харагдаж л байгаа хта энэ дээр бас тат. Тийм мэдээж одоо энэ хуйлуудыг амлиулах хуйлыг одоо хэрэгэлдэг болох тийм гартаа хөлдөө болох хэрэгтэй шүү дээ. Одоо тэр хүн бол одоо хөдлөөд явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ хуйлууд ч хөдлөх хэрэгтэй. Тэгэхээр үнэхээр хоорондоо зөрчилдсөн за эргэж харах шаардлагатай олон хуйлууд бол байдаг. Тэр утгаараа бол бас их хурлын гишүүд бол өөр өөрсдийнхөө салбраар мэрэгжсэн байдлаараа бол бас хуйлуудыг авч ажилладаг. Тэр ч удаа чиглэлээр байнгын хороонуудад хуваарлагдаж ажиллаж байгаа. Би бол одоо их хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны даргын хуваар анх удаа байгуулагдсан энэ байнгын хорооны ажлыг хийж байгаа хуваар ямар ч байсан энэ салбарын одоо бас голлох энэ 5 хуйлыг хөдөлгөлөөд энэ хуйлуудын хэрэгжилтийг сайжруулахад бол их хурл өөрөө хяналт тавих үүрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ хяналт тавих эрхийг хэрэгжүүлж ажиллана гэдгийг бас хэлмээр байна. Манай энэ салбарт бол харилцаа холбооны хууль, радио хөтөлбөрийн хууль, шуудангийн хууль гэдэг хуулиуд бол батлагдсан байна. Өнгөрс парламентд. Тэр ингээд энэ салбар бол бүхэлдээ бүх хууль нь одоо батлагдлаа. Одоо ажил хийх үлдсэн байна. Ямар боловч одоо энэ салбар бол бас эргэцүүлэн орчин бол хангалттай бүрдлээ гэж үзэж байгаа юм. За баярлалаа. Өнөөдрийн цаг үеийн бодол нэвтрүүлгийн маань одоо урилгыг хүлээж авч бас цочны амьдчил үзэгчд маань цаг үеийн мэдээлэл өгсөн. Дайлангой энэ хуулийн мэдээллийг бол ингэж олон нийтэд сайн өгөхгүй бол бид бас хууль яг бодит амьдрал дээр хэрэглэх хэрэгжүүлэх асуудал бол учиртай байдаг. За тэгээд таны бас цаашдын ажилд амжилт хүсье. Өнөөдрийн нэвтрүүлэгт бас ирсэнд баярлалаа. За баярлалаа. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт улсын хурлын гишүүн учрал оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа үзэгчдээ.